Okay, let's start. Passive future continuous. Let's review. Let's practice and passive future continuous that you have learned before. Let's see the passive future continuous sentence structure. So first of all, passive subject is here, the first one, and plus auxiliary verb. There should be three auxiliary verbs here after the main passive subject. Will be being and past participle form of the main verb built. And if you want to mention active subject at the end, you should also the word by and plus active subject at the end. There should be also adverbial modifier at this time, next month, and something like that. So will be being. These auxiliary verbs can help you to make up your future continuous passive. Let's see the example on top here. And active future continuous tense. My sister will be washing the dishes at 8 p.m. tonight. This one is active because the main pronoun, the subject of this main sentence is my sister, and my sister can do this activity by herself. So this one is active sentence and will be washing, auxiliary verbs. And the second one is passive future continuous passive, and the object should be in front of the sentence, the dishes, and will be being. There are three auxiliary verbs can help you to make up the passive future continuous. Will be being and main verb wash it is, as you can see, ed at the end of this main verb, so that's why this one is regular verb. And if you want to mention the main subject of your pronoun and personal pronoun should be here using by my sister. If you don't want to mention this one, let's just omit this active subject. At 8 p.m. tonight is also the same as active sentence. So negative forms are, we should add here after the auxiliary verb, will not be being celebrated next June. Not this negative form of the passive, and will not be being solved at this time. So you can see here are two more examples. And general question, will is at the beginning of your sentence. Will International Children's Day be being celebrated next June? And this one is, general question form. And then we can answer this kind of questions in a short form, just like yes or no. Yes, I will, or yes, it will be being celebrated, or no, it won't be being celebrated. Like that. And special question. Here are, as you can see, question words here. Question words, when and where and why. When, where, and why. So different types of WH questions, as you can see, and then we will make a special question and future continuous passive. And this generative question, there are two different types of options are here, and if you want to answer this question, just choose one. For example, will the purse be being stolen at school or at the bus station? And you should choose one of them. Maybe the purse will be being stolen at school, not at the bus station, just at school. And subject question, whose, what, which. Also, we need WH questions. We need here, and whose purse, and what will be being held, and which problem will be being solved. And these are subject questions. Then we have done all the exercises in the previous lesson, and I'm sure that you can understand and catch up these
future continuous passive form. So do you have any questions about passive future continuous? If no, let's get started today's lesson. All right, so this one is today's lesson, impersonal and personal passive. This one is a bit different, but you know the main sentence structure and main verb forms and how do we make passive sentences from passive to active, active to passive. So it should be very helpful. So impersonal and personal passive. За энэ орчуулгыг бид нар personal гэхээр хувь хүний болчихж байгаа. Идэвхгүй хэв маань одоо арай өөр хэлбэрээр хэлэгдэнэ. Personal хувь хүний буюу тухайн хүнийг дурдж орж ирээд идэвхгүй хэлбэрлээ. Impersonal гэхээр эзэн биегүү буюу эзэн биегүү идэвхгүй хэлбэр гэж. Эзэн биеийг дурдах шаардлагагүй гэсэн мөртлөө ерөнхий утга санаагаар нь бид нар passive буюу бусдаар үйлдвэрлэхийг өөр янзаар илэрхийлэхийг үзэж чинь өнөөдөр. Active voice here people say. The impersonal personal passive-аас анхаараарай. Active voice идэвхтэй өгүүлбэр. Идэвхтэй өгүүлбэр. People say that she's over 100 years old. Идэвхтэй өгүүлбэр яаж харсан гэхээр энэ өгүүлбэр өөрөө энгийн цаг дээр бичигдсэн. Хүмүүс ярьдаг. That юу гэж вэ гэхээр she is over 100 years old. За энэ зургийг харцгаая. За энэ нэмэгдэг бараг 100 гаруй насныхаа тэ энэ бол өгүүлбэрийг холбож өгч байгаа гэсэн. That ингэж ярьдаг бахан тэ 100-тай гэж гэл болгож чинь гэж ярьдаг. Хүмүүс энэ нэмэгдэг нэмэг 100 настай штэ 100 гаруй насны хүн дээ гэд ярьдаг. People say. За энэ дээр бид нар харах юм бол өгүүлбэрийн бүтээцэнд байгаа. Одоо бид нар active-аас passive үсгэж байгаа. Гэхдээ impersonal passive буюу тухайн энэ яригдаад байгаа эмэгтэйг хүмүүс буюу ер нь ингэж ярилцгаадаг амнаас амд амжин ингэж ярьдаг мэдээч хин ярих хүмүүс л тэ хүмүүс гэдэг үгийг идэвхгүй байдалд оруулж ярих чинь impersonal буюу эзэн биегүүгээр шууд хэлэх гэж байна. Тэгэхийн тулд бид нарт it гэсэн төлөөний нэр үг хэрэгтэй нэмэх нь passive verb буюу идэвхгүй хэлбэр дээр байгаа үйл үг хэрэгтэй. That өгүүлбэрийг холбоод араас нь subordinate clause буюу туслах гишүүн өгүүлбэр. Юу гэж ярьдаг юм бэ гэдэг хэсэг нь subordinate clause холбогдоод орж. So let's see now impersonal passive. It is said that одоо бид нар people say it is said that that-ийн артлын туслах гишүүн өгүүлбэр нөгөө subordinate clause маань хэвээрээ ямар нэгэн tense-ний өөрчлөлт авахгүй ганцхан бид нар энэ impersonal дээр эзнийг л байхгүй болно. Эзэнгүү болгох нь. People say гэдгийг passive болгож байна. It is said. Тэгэхээр юу гэж ойлгох вэ гэхээр маань тэр эмэгтэй 100 гаруй насныгаа гэж юу нь ярьцгаадгүй. Юу нэг ч л ярьдаг. Гэт people гэсэн эзэн биеийг эзэнгүү болгоод гэхдээ ерөнхий утгаараа энэ маань ингэж ярьцгаадаг болгож байгаа. Хүмүүс ярьдаг байсан нь ингэж ярьцгаадаг. За it-аас to be орж ирсэн. За тэгээд үндсэн үлгэн said болгон өөрчлөгдсөн байна. Say said. It is said. Present passive-аар people say it is said болгосон. Бусд нь хэвээрээ. За сайн харж өөрчлөлтүүдээс хараад дараа улаанаар бичсэн байгаа tense бол хэвээрээ ганцхан people say it is said. За personal passive болгох. Personal гэхээр тухайн эзнийг өөрийг нь өгүүлбэрийн эзэн болгож гаргаж ирж байгаа мөртлөө идэхгүй хэвдэр энэ хүү өөрийгөө 100 гаруй насныхаа гэж хүмүүст яриад яваад байдаг биш харин хүмүүс энэ хүнийг ингэж ярьцгаадаг шүү дээ. Тэгэхээр subject буюу тэр яригдаад байгаа эзнийг өгүүлбэрийн ихэнд гаргаж ирнэ. Араас нь passive үйлэг орж. Passive үйлэг. Энэ арын subordinate clause-ыг бид нар passive form болгоод урагшаа гаргаж ирнэ. Эзэнтэй personal passive гэхээр эзэнтэй идэхгүй хэв. Impersonal гэхээр эзэн байхгүй идэхгүй хэв. За she гаргаж ирлээ. She is гэд тухайн subordinate clause ч
Энгийн цаг дээр байсан энгийн цагийн passive явуулаа. To be. She is sad. To infinitive. To infinitive. To аваад үйл үг base form буюу үйл үгийн үндсэн хэлбэрч явж. За юу өөрчлөгдсөн бэ? She гаргаж ирлээ. 20 дугаар өгүүлбэрийн she. She is sad to be 100 years old. Тэр эмэгтэйг 100 гаруй настай хэмээн яригддаг. Энэ эмэгтэй ийхүү яригддаг. Өөрөө ярьдаг биш. За энэ маягаар үүснэ. Эхнийх нь impersonal passive бол амархан байна те. Ганцхан эхний people say it is sad болгоод эзэн байхгүй мөртлөө идэхгүй хэв рүү үүсгэж байгаа. Бусад датийн хойноос орж байгаа үйлбэр хэвээрээ. За personal passive болохоор тухайн хүний гаргаж ирээд идэхгүй хэлбэр дээр оруулаад гол нь араас нь to infinitive болно. To аваад үйл үг нь авна. Тэгэхээр энэ чинь she is байсан. She is over 100 years old. Is гэхийг бид нэр анхны хэлбэр рүү оруулахын тулд to be гэсэн анхныхаа хэлбэр рүү орж хувирж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд compound sentence хэрэглэгдэнэ. Гол өгүүлбэрийн үйл үг нь өөр үгээр илэрхийлэгдэх боломжтой. Жишээлбэл report мэдээлэх, мэдэгдэх гэсэн үгтэй report өгөх гэдэг чинь бидний нөгөө рапорт өгнө гэдэг чинь шүү дээ. Report мэдээлнэ, мэдэгдэл хийх, сурвалжлах, илтгэх гэсэн утгатай. Тайлан гаргах. За say хэлэх, believe итгэх, expect таамаглах, know мэдэх, allege батлах, хэрэг тулгах гэсэн ийм үйл өгнүүдийн тусламжтайгаар passive үүсэх боломжтой. Passive бид нар passive-ийн одоо өмнөх tense-үүдийг л үзсэн байгаа. Ирээдүйд үргэлжилж буй ирээдүйд цагтай past continuous passive, present continuous passive үүсгийг мэдсэн байгаа. Энэ бол арай өөрөөр мөртлөө идэхгүй хэвийг мөн адил хоёр янзаар хэлэх юм. Impersonal passive үүсэхдээ эхний өгүүлбэрийн эзэн биеийг it болгон үйл үгийг идэхгүй цагаар хуургаж чинь 20 дахь өгүүлбэрийг хуургалгүй хэвээр нь бичнэ. За тэр чинь энэ тайлбар бол энэ дээр гэж. За people say гэсэн өгүүлбэрийг юу болгохлаа? People гэсэн эздийг нь бид нар it болгоод хуургацсан. It болгоод тэгээд цагийг нь passive болгоод 20 дахь өгүүлбэр буюу in that гэд ингэж орж ирж байгаа туслах өгүүлбэр ямар ч хуургал байхгүй хэвээрээ. За ингээд impersonal passive буюу эзэн биегүй идэхгүй үүсгэсэн. За personal passive үүсэхдээ 20 дахь өгүүлбэрийн эзэн биеийг эхэлж бичиж байгаа. За 100 гаруй насны эмэгтэй гэд ярьсан тэр эмэгтэй гэсэн үгээ өгүүлбэрийг нь гаргасан she is sad. She is sad too. That байхгүй нэ тэ. Үүсгэхдээ 20 дахь өгүүлбэрийн эзэн биеийг эхэлжчихэд эхний үйл үгийг идэхгүй цагаар хуургаж бичсэн. She is sad. Тэр эмэгтэй яригддаг. 20 дахь өгүүлбэрийн үйл үгийг доорх цагийн хурлаар хуургаж. За тэгэхээр personal passive дээр жоохон адармаатай. Personal passive дээр цагууд өөр болдог. Impersonal passive дээр ганцхан people say-г нь it is sad болгочиход болж байгаа. За жишээлбэл more example active voice people know that she swam well. За хүмүүс тэр эмэгтэйг сайн сэлдэг байсан гэдгийг мэддэг. Мэддэг хүмүүс ер нь л мэддэг угаасаа сэлдэг байсан. За нэг impersonal passive болохдоо бид нар эзнийг буюу people-ыг байхгүй болгоно. It is known that she swam well. Тэр эмэгтэй сайн сэлдэг хэмээн мэдэгддэг тийм. Мэддэг байсан. Мэддэгддэг. Хэм мэддэг, хүмүүс мэддэг байлаа. За нэг хүмүүс гэдгийг нь эзэн биегүй болгоод итээр солиод passive. To be авлаа, know гэсэн үйл үгийг past participle to болгосон. За цагууд бол хэвээр. За personal passive үүсэхдээ 20 дахь өгүүлбэрийн эзнийг урагшаа гаргаж нөгөө сэлдэг байсан эмэгтэйгээ гаргана. She is known to have swum well. За энэ чи юу болчих вэ? To infinitive авч байгаа. Энэ swam гэдэг нь өнгөрсөн цаг байна. Swim гэсэн өнгөрсөн цагийг бид нэр to have swum болгож хуургаж оруулж. За өнгөрсөн цагийг personal passive руу ургахтаа have to have аваад үйл үгийг нь PP2 болгож хуурах юм. PP2. За active voice дахиад өгүүлбэрээр
They say that she lies all the time. За тэд нар тэр эмэгтэй цаг уруулж худлаа ярьдаг гэж ярьдаг. Тэд нар ярьдаг. За impersonal passive үүслээ they it болгож байгаа. It is said that she lies all the time. Ер нь л худлаа ярьдаг мэдэн шүү дээ ярьдаг. За personal passive 20 дугаар үйлдвэр эзэн буюу тэр худлаа яриад байгаа эмэгтэй гаргаж ирлээ. She is said to lie all the time. За present simple байвал цагуудаас хараарай. Impersonal passive-ийн subordinate clause буюу туслах гишүүн өгүүлбэр ингийн одоо цаг дээр байхад personal passive руу шилжүүлэхдээ to аваад тухайн үйлдвэрийг infinitive хэлбэрээр буюу үндсэн хэлбэрээр. Өнгөрсөн цаг байвал to have аваад үйлдвэрийг хуургаж байгаа. За анхаарч байгаарай. За дараа нь хүснэгтээр илүү их тайлбарлагдана. За active voice дахиад идэвхтэй өгүүлбэрээр they think that she is writing a book. Одоо энд subordinate clause буюу датийн араас орж ирчаад туслах гишүүн өгүүлбэр өөрөө present continuous цаг дээр байна. Тэд нар тэр эмэгтэйг ном бичиж байгаа гэж боддог. За нэг эзэн биегүй идэвхтэй хэлбэр болгоё. They it болоход үйл үг нь бид нар passive form to be-тэй үйл үгээ хуургаад энгийн passive болгоод it is thought that she is writing a book. За артлын цаг she is writing a book нь хэвээрээ уртлын day байхгүй болоод day оронд it. Үндсэн үйл үгийг passive form. За personal passive гэхээр хоёр дахь өгүүлбэрийн буюу энэ that she is writing a book гэдгийг эзнийг урагш нь гаргаад идэхгүй хэлбэр үйл үг. She is thought to be writing a book. Present continuous tense дээр байгаа өгүүлбэрийг personal passive руу шилжүүлэхдээ бид нэр to аваад байгаа тий дандаа to авч байгаа. За present continuous байх юм бол to be аваад үйл үгийн ing-тэй нахна. To be writing a book. Бас л адилхан тэр эмэгтэй бол ном бичиж байгаа л гэж бодогддог. Хүмүүс ер нь тэгж боддог гэсэн утга. За active voice in next example, people think that the government was building new schools. Was building болчлаа энд. Past continuous буюу өнгөрсөн төрүүлжилж үзсаг. Хүмүүс засгийн газрыг шинэ сургууль барьж байсан хэмээн боддог. Гэж боддог, хэмээн боддог that. За impersonal passive идэхгүй болголоо, эзэн биегүй болголоо, people-ийн оронд итийг гаргаж ирээд it is thought that the government was building new schools. За tense буюу өгүүлбэрийн байрлал хэвээрээ, цагууд нь хэвээрээ. За personal passive дээр хоёр дахь өгүүлбэрийн government гэсэн эзнийг гаргаж ир. Үлийн эзэн буюу өгүүлбэрийн чинь одоо эзэн холбогдох чинь government засгийн газар гэсэн үгээр гаргаад the government is thought to have been building new schools. Past continuous байх юм бол past continuous-ийг бид нэр personal passive руу хуургахдаа to have been үйл үг ing-тэй буюу бараг цагаар нь харах юм бол одоо present perfect continuous шиг харагдаж байгаа. За ингэж шилжих нь. За одоо цагуудыг нэг бүрчлэн харъя. How to change from active to passive, personal and impersonal according to the tenses. За бүх цагийн хуургалуудыг дахин хүснэгдэлсэн байдлаар харцгаая. Ямар цаг нь ямар болчих. За present tenses байна. Present tense. За present simple-ийг харъя. За энэ уртлын игний tenses цагууд байгаа. Active үйлбэр буюу идэвхтэй үйлбэрийн жишээ, impersonal буюу эзэн биегүй болгож хувиргасан passive байна. Personal буюу хоёр дахь үйлбэрийн эзэн биеийг голчлон гаргаж ирээд идэвхгүй үйлбэр рүү шилжүүлсэн байна. За present simple энгийн одоо цаг харцгаая. People say that she lies all the time. За түрүүчэн тийм цаг үргэлжлэл хотлоордог гэж хүмүүс ярьдаг. Тэр эмэгтэй гэсэн үйлбэр. За энэ бол энгийн одоо цаг дээр бичигдсэн идэвхтэй үйлбэр байна. Эзэн бие ярьдаг хүмүүс нь хүмүүс ахна. People say that. За impersonal эзэн биегүй passive болголоо. People-ийн оронд итийг оруулаад say гэдэг үйл үгийг нь passive form. It is said that she lies all the time. People say оронд бид нар it is said л болгож. Бус нь бол хэвээрээ өгүүлбэрийн бүтэц хэвээрээ цаг хэвээрээ. За personal руу хуургахдаа present simple байвал
She is said to lie all the time. Үйл үгийн шууд түүгийн тусламжтайгаар to infinitive form үндсэн анхны үйл үгийн хувиргал руу тавьж байгаа. She is sad. Хоёр дахь өгүүлбэр эзэн болох she. Гаргалаа. Үйл үг нь is sad. It is sad гэсэн бол she is sad to lie all the time. За өснөртөөсөө өөрчлөлтүүдээс хараад байгаарай. За past simple. Энгийн өнгөрсөн цаг. People think that you lived in London in 1999. За live энэ өнгөрсөн цаг. Хоёр дахь өгүүлбэр subordinate clause өнгөрсөн цаг дээр байвал impersonal passive хувиргалыг харцгаая. 1999 онд чи Лондонд амьдардаг байсан гэж хүмүүс чамайг тэгж боддог. Чамайг Лондонд амьдардаг л байсан гэж боддог. За it is thought impersonal үүсэхдээ people-ийн оронд it гараад ирнэ. Тэгээ it is thought that you lived in London in 1999. Active өгүүлбэр дээр lived-ийн өнгөрсөн цаг дээр байсан бол impersonal дээр мөн адил цаг lived хийвэрээ харин урталтаа people think-ийг it is thought болгож байгаа. Ингэж бодогддог байлаа. Чамайг юу ингэж боддог байлаа. За thinking бодох гэсэн үйл үг чинь дөрмийн бүс үйл үг учраас thought болж хувирж байгаа. Урталтаа passive болгохын тулд to be аваад энгийн цагийн passive үүсэл байна. За personal дээр өнгөрсөн цаг тухайн өгүүлбэр ч өөрөө өнгөрсөн цаг дээр байх юм бол to have-тай хавсраад үндсэн үйл үгээ хувирж байгаа. To have lived in London. Хоёр дахь өгүүлбэрийн эзэн би өөрөө you байсан. Чи буюу та гэсэн төлөөний нэр үг байсан. Тэгэхээр энийгээ passive болгоно. You are thought. You is thought гэхгүй. You гэдэг нь та, чи, та нар гэсэн утгаар агуулдаг учраас араас нь to be are явна. You are thought to have lived in London. That in 1999. За өнгөрсөн цаг байх юм бол хараарай. To have үлэг past participle to. За future simple-ийг харъя. Энгийн ирээдүйн цаг. People believe that the factory will make profit soon. За үйлдвэр удахгүй ашиг орлого хийнэ гэж хүмүүс итгэдэг гэсэн үг. Хийнэ. Ашиг орлого хийнэ. Will make profit. Will make. За энэ дэр бид нар impersonal passive үүсгэе. За people believe it. People-ийг оронд нь бид нар этик people-ийн оронд тавьж өгнө. Passive үндсэн үйл үгийг passive болголоо. It is believed that the factory will make profit soon. За impersonal дээр ганц өөрчилж байгаа зүйл нь хүмүүс гэсэн төлөөний нэр үгийг л байхгүй болоод эзэн биегүй passive гэж үүсгэж байгаа. It is believed that. За personal passive, the factory is believed to make profit. За ирээдүйн цаг байх юм бол бид нэр шууд will-ийг хайж чинь те. To авлаа шууд үлэг. To make profit soon. The factory is believed to make profit soon. Тэгэхээр тэр үйлдвэрүүдгүй ашиг орлого хийгнэ гэж итгэдэг. Ерөнхийдөө энэ өгүүлбэрийн чинь утга бол нэгэнд утга ингээл явж байгаа. Өгүүлбэрийн бүтэц болоод хувиргалтай өөрчлөлт гарч байгаа. The factory is believed to make. За ирээдүйн цаг. Subordinate clause ирээдүйн цаг байвал бид нар will-ийг аваад short to infinitive. За future simple-с present continuous-ийг харцгаая. Одоо үргэлжилж буй цаг дээр бичигдсэн идэвхтэй өгүүлбэр болоод impersonal and personal passive үүссэн хэв шинжийг харцгаая. Present continuous. People think that she is writing a book. За хүмүүс тэр юмхтэй ном бичиж байгаа гэж боддгоо. За impersonal passive үүслээ. People-ийг аваад оронд нь it оруулаад үндсэн үйлэг хувраад passive. It is thought that she is writing a book. За tense-ул хийвэрээ. Урдаал өөрчлөлт гарсан. За personal passive 20 дахь өгүүлбэр эзэн тэр ном бичиж байгаа эмэгтэйгээ уушаа төлөөний нэр гаргаж ирэн subject passive гаргаад passive subject-аа гаргаад араас нь орж байгаа үндсэн үйлэгээ идэвхгүй хэлбэр дээр. She is thought. Одоо is writing яг вэ гэхээр to be болгоо to infinitive араас нь
to be анхны хувилбар дээр үйл үг нь ing-тэй хийгээрэй. She is taught to be writing. So is writing personal passive to be writing. To be writing. Дандаа to авч чад personal дээр to авч чам. За past continuous буюу өнгөрсөн үргэлжилж цаг идэвхтэй өгүүлбэр. People think that the government was building new schools. Засгийн газар шинэ сургууль барьж байсан гэж хүмүүс боддог гэсэн өгүүлбэр байна. Энд ч was building a past continuous орсон бол impersonal болгоё. It is thought that the government was building new schools. За people-ийг байхгүй болгоод it үндсэн үглэг passive. За past participle too. Think thought. It's thought that the government was building new schools. За personal passive хоёр дахь өгүүлбэр эзэн засгийн газрын гаргаж ирнэ. За үндсэн үглэг passive. The government is thought to have been building new schools. За past continuous-ийг personal passive үргэлжлүүлэхдээ to infinitive араас нь have been үглэг ing хийгээрэй. Was building to have been building. За future continuous дээр буюу ирээдүйд үргэлжилж цаг дээр ямар нэгэн impersonal personal passive болохгүй үсгүй байх нь байна. За present perfect tense дээр төгс цаг дээр. За төгс цаг гэдэг маань have has гэсэн туслах үглэг аваад араас нь үндсэн үглэг нь past participle to хурглаар хуурж идэг юм цаг байгаа. За тухайн цагийг төгс цагийг одоо цаг хугацаа тодорхойгүй юм дээр нэгт ярьж болно. Хоёрт бол дөнгөж сайхан болсон үйлдэл төр төгс цагийг ярьж болно. Гуравдугаарт гэх юм бол яхаа хөөхний өөрийн туршлага ярих гэж байгаа бол мөн адил төгс цаг дээр ярьж болно. За цаг хугацаа тодорхойгүй гэдэг дээр нэмэлт зүйл нь өнгөрсөнд ямар нэгэн үйлдэл эхэлчихсэн одоо болтол бас үргэлжилж байгаа цаашдаа үргэлжлэх санаатай өгүүлбэрүүд төгс цаг дээр явчихдаг. За энийг харцгаая. People think that she has written a book. За she байгаа учраас has гэсэн туслах үглэг орсон. She has written. Тэр эмэгтэй ном биччихсэн гэж хүмүүс боддог. Биччихсэн. Ер нь төгс цагууд дандаа орчуулганд тэгчихсэн, ингэчихсэн хэмээн орчуулагдчих боддог. За энэ impersonal passive үүсгэсэн байна. People think-ийн оронд it is thought that she has written a book. The same sentence structure. The tense is the same also. So it is thought also. За personal passive she тэр ном биччихсэн эмэгтэй гэсэн тэр эмэгтэйг passive болгоо. She is thought has written to have written болгож. За to-гийн араас ер нь үндсэндээ дандаа үглэгийн одоо хургалгүй base form ч юм буюу одоо үндсэн үглэг явж идэг учраас to-гийн араас дандаа to have-тай орж ирээд авсраад байгаа. To have. Хувраагүй байх юм шүү дээ. За to have written a book. Тийм учраас has болоогүй have to have. За past perfect цагаа хараарай. Past perfect. За past perfect бол өнгөрсөн төгс цаг. Өнгөрсөн төгс цаг нь өнгөрсний өмнөх юмыг ярьж байгаа. Өнгөрсний өмнөх үйл явдлыг. Жишээлбэл одоо хэдэн өдрийн өмнө ажлаа тараа гэртээ ирсэн чи ээж ирээд хоол хийчихсэн байсан. Тэгэхээр өнгөрсөн нэг юм яриад байгаа. Хэдэн өдрийн өмнө ажлаа тараад ирсэн чинь гэсэн нэг үйлдэл. Тэгсэн чинь тэрнээс өмнө нь ээж ирчихсэн хоол хийчихсэн болчихсон. Тэгэхээр энэ өнгөрсний бүр өнгөрсөн цаг гэсэн үг. За people think that you had lived in London. За had аваад had гэсэн туслах үглэг араас нь үндсэн үглэг past participle to болдог. Past perfect. За хүмүүс тэр иргэдэг бүрдээ чамайг Лондонд бүр амьдраад амьдарч байсан хэмээн боддог. Амьдраад үзчихсэн, амьдарч байсан хэмээн боддог. За нэг impersonal passive people think-ийг it болгож солилоо. It is thought that you had lived in London. You had lived in London. За personal passive you гаргаж ирнэ. Чи буюу та гэсэн төлөөний нэргөө гаргалаа. Араас нь passive form to be
You are taught to have lived in London. That here in present perfect, past perfecting personal passive нийжлэх юм байж байгаа. Дээдлийн өгүүлбэрээр харахаар she is thought to have written гэж адилхан орж ирсэн. Дараагийн саяны past perfect өгүүлбэр to have lived гэдэг мөн адилхан. To have үндсэн өгүүлбэг PP2 буюу past participle to хувиргалаар хувирч орж ирж байна. За энгийн төгс цаг болоод өнгөрсөн төгс цаг personal passive руу адилхан хувирч. За future perfect буюу ирээдүйд төгс цаг. Ирээдүйд төгс цаг will have ирээдүйд цагийн will туслах өгүүлбэг, төгс цагийн have туслах өгүүлбэг, араас нь үндсэн өгүүлбэг past participle to хувиргалаар хувирчихсан. Тэгчихсэн байх болно хэмээн орчуулагддаг. Ирээдүйд төгс цаг тэгчихсэн байх болно. Ирээдүйдээ тодорхой нэг цаг мөчид энэ үйлдэл хийгдээд дуусаад үлийн үр дүн илэрхий байж байх ийм үйлдэлийг илэрхийлнэ. People think that he will have delivered all the newspaper by 8 o'clock буюу тэр эрэхтэй 8 гэхэд бүх сонингоо одоо хүргээд өчгсөн байх болно гэж хүмүүс боддог. Delivery тэ хүргэлтэнд гараад хүргээд өчгсөн байх болно хэмээн боддгоо. За өгүүлбэр he will have delivered. Хоёр туслах өгүүлбэг will have өгүүлбэгээ хувиргана. За impersonal passive болохлоо people-ыг эзнийг байхгүй болгоод эзэнгүй болгох нь тэ. It is thought that he will have delivered all the newspaper by 8 o'clock. За тэгэхээр цаг өөрчлөгдөхгүй учраас it is thought people think-ийг л хувиргаж байгаа. За personal дээр хоёрдугаар өгүүлбэрийн тэр хүргэлтэнд гарч байгаа тэр хүргэдэг хүнийг бид нар гаргаж ирнэ. Эзнийг гаргаж ирээд эзэнтэй мөртлөө идэхгүй болгоод байгаа. He гаргаад идэхгүй хэлбэрээр үйл өгтөнд хамт хэрэгжилж байна. He is thought will have delivered гэд ирээдүйд төгс цаг байсныг to have delivered. Will-ийн бас л хайж байна те. To have delivered all the newspapers by 8 o'clock. За тэгэхээр энгийн төгс цаг, өнгөрсөн төгс цаг, ирээдүйд төгс цаг personal passive үүсгэхдээ дандаа to have аваад үйл үг хувирч. Will-ийг хайж гин те. Hadыг хайж гин. Has-ыг to have болгож байгаа. За энэ бол төгс цагуудаар personal үүсгэхдээ. За present perfect continuous буюу одоо төгс үргэлжилж цаг дээр ямар нэгэн personal and impersonal passive form байхгүй. Хөрөх боломжгүй. Past perfect continuous буюу өнгөрсөн төгс үргэлжилж цаг дээр мөн боломжгүй. Future perfect continuous буюу ирээдүйд төгс үргэлжилж цаг дээр мөн адил ямар нэгэн эзэнтэй болон эзэнгүй идэхгүй хэвийн хэлбэрүүд байхгүй нэ. The to be supposed to and subject Ms are supposed to үндсэн үглэг гэсэн энэ үглэгийг тайлбарыг харцгаая. За to be supposed to ямар нэг хүнтэй ямар нэг зүйлийг хийхээр тохиролцсон тохиолдолд нэгдүгээрт хэрэглэгддэг. Ямар нэг хүнтэй ямар нэг зүйлийг хийхээр тохиролцсон тохиолдолд хэрэглэдэг. За тэгэхээр эзэн бие дээр to be аваад эзэн биеийн араас to be аваад supposed to үндсэн үглэг шууд орж ирнэ. Ер нь to-гийн араас бол үглэг ямар нэгэн хувиргалгүй дандаа анхны хэлбэрээр орж ирж байгаа. За энийг анхаараарай. За suppose гэдэг чинь бол уг нь яг орчуулах юм бол тэгж ингэж бодох гэсэн үгтэй уг нь. Тэгж ингэж бодох, бодож үзэх, тэ? Гийдэх, химээгдэх, тэгэх гэж байсан, тэгих ингэх ёстой. Гэх мэтлэн утга гарч ирдэг. За тэгэхээр энд ямар нэг зүйлийг хийхээр тохиролцсон тохиолдолд гэсэн хэрэглэг харъя. I'm supposed to phone him tonight. Ороод би түн рүү залах гэж байлаа л гэсэн үг. Тэгих ингэх гэж байлаа гэх юм шүү дээ. Тэгих ингэх гэж байлаа. Тэхийг бодож байлаа гэх юм шүү дээ. Хэрвээ яг утгачлах юм suppose бодох, бодож үзэх, тэгж бодох, тэгх гэж ингэх гэж байлаа.
За мөн тгийг хийх ёстой гэсэн утгаар. За I'm supposed to phone him tonight. Орой би түн рүү яг залах гэжлээ. Залгана гэсэн байсан те. Залах гэжлээ. Угаасаа ярина гэд тохиролцсон байсан гэх юм шүү дээ. За хоёрдугаар to be supposed to гэсэн төлөвлөгөөн төр хэл. We are supposed to clean our home. We are supposed to clean our home. За өрөөгөө цэвэрлэх шаардлагатай. Цэвэрлэх гэж байлаа. Тгийх ингэх ёстой. Expected to do something гэсэн утгаарч байж болно. Тэгэхээр бид нэр өрөөгөө цэвэрлэх ёстой. Гуравдугаар зөвшөөрөгдөхгүй эсвэл тохиромжгүй байх гэсэн санааг илэрхийлж байна. Зөвшөөрөгдөхгүй, тохиромжгүй. The children aren't supposed to drink coffee. Хүүхдүүд кофе уух нь тохиромжгүй. Тохиромжгүй. За тэгэхээр энэ утгнуудаар нь л ингэж зорьсон байгаа тохиролцсон тохиолдолд тийм. За би түн рүү залах гэжлээ. Байлаа. Түнтэй ярина гэж тохирцсон. За бид нэр гэрээ цэвэрлэх төлөвлөгөөтэй байгаа. Гэрээ цэвэрлэх ёстой. Тохиромжгүй зөвшөөрөгдөхгүй гэсэн утгаар буюу хүүхдүүд кофе уувал тохиромжгүй. Хүүхдүүдийг кофе уухыг зөвшөөрөхгүй гэсэн утга байна. За to be supposed to гэсэн хэллэгийг энэ дараах 3 тохиолдолд хэрэглэж болох нь шүү. За ингээд хэдүүлээ загвар дасгал руу орно. Загвар дасгал руу орно. За ингээд practice exercise руу орохдоо бид нэр 2 янзаар хуургаад яваад. За авшин жишээг 2 янзаар хуургах жишээг гаргах юм. За personal болон impersonal болон personal passive үсгээл бичээд байна гэсэн. Бичээд тэмдэглээд материалыг өгсөн байгаа учраас материал дээр ажиллаж болно. Боломжтой бол хэвлээд хийчих болж байна. Үгүй бол шууд хамт ажиллаад байна гэсэн. За энэ жишээнүүд өгсөн гаргах. За impersonal passive саяны цагийн хуургалууд байна. Personal дээр цагийн хуургал үүсэж байгаа. Impersonal дээр болохоор уртлын өгүүлбэрийн шууд идэхгүй маягаар оруулаад авчиж байна гэсэн үг тийм. Яг Okay, let's start. Let's practice now. Let's practice. Okay, practice exercise. Rewrite the sentences. Rewrite the sentences in personal and impersonal passive forms. Passive forms. За цагуудаа сайн харах нь. Цагуудаа харна. Хургалуудаа сайн анзаарч хийх нэ. За ямар ч гэсэн бүгд бэлтгэл ажил өгүүлбэр эхний өгүүлбэрийг харж байгаа. Нэг өгүүлбэр дээр ажиллаад уншаад хийгээд явъя. За одоо бол цагуудаа маш сайн хараад таньдаг байх учиртай. За цаг харж таних тулд яах вэ? 2 дахь өгүүлбэр буюу subordinate clause-оо хараад цагаа тодорхойлох нь. За цаг тодорхойлохын тулд бид нарт дандаа үйл үг дээр цагийн хуургал үүсэж байгаа шүү дээ. Үйл үг дээр. Үйл үг чинь өөрөө ямар туслах үйл үг аваад байна вэ? Will авч гинэ, have авч гинэ, had авч гинэ. Эсвэл үйл үг чи s авч гинэ, ed авч гинэ. За тэрнээсээ цагаа харж тодорхойлох боломжтой. За people expect that the president will resign. Буюу ерөнхийлөгч огцорн хэмээн хүмүүс найдаж байна гэсэн үг. За ингээд манайхнаас хин байна. За өнөөдрийн эрт зөвхөн хүмүүс байна да. За өнөөдрийн сарын 28 B1 class оюун сургууль байгаа ном байна. Ахцайн хөлхөн уран зэсэг. За манай итгэвчэн сурагчд байна да. Яг. За оюун сургуулийн эхний өгүүлбэрийг. Okay. People expect that the president will resign.
It expects that the president will resign. It is expected гэсэн тийм. It is expected. За personal болохоор the president expect to resign. За нэг эхлүүлээ хэвлээ. За энэ сарнгийнхаа өгүүлбэрийг хэвлээ. Сонсоод авлаа. It is expected. It is expected that за impersonal дээр бид нар бол амархан хувирч байгаа шүү дээ. The president will resign. За гэсэн ба. Энд чи өөрчлөлт орсон те. За тупиг аавна. За дараагийн өгүүлбэрийг энэ сарн болохоор president гэд гаргаж ирсэн. The president is expected to Resign. Сайн байна. За энэ чи will-ийг шууд хайж байгаа тийм. Will-ийг шууд хайна. Тэгэхээр энд to resign. За ингэж personal үсэн байна. Сайн байна. Very good. За тэгээд дараачихаа өгүүлбэрийг харж байгаарэ. За номер 2. People think fire starts about 8 o'clock. Impersonal passive. It is thought that fire starts about 8 o'clock. Зүйтэй сайн байна. За personal passive. Personal passive. Fire is Зүйтэй. to have started about 8 o'clock. Fire is thought to have started. Fire is thought. За дахиад хэлээрэй. Нэмээ. Fire is thought to have started about 8 o'clock. Зүйтэй маш сайн байна. Very good. За 3. Сайн байна хөлтөдөө. За 3. Хүлээс нь сонсоод бүрээ ойлгосонгүй. Оо. Sorry. За тэгвэл жишээнүүдийг хамтдаа хийгээд хараад яваарай. За тэгээд нэг эргий бас бичлэгээ давхар үзэх нь. За хэлгүнэ. За 3 тэгвшаа. 3. За it is reported that 7 people had been injured in the fire. Зүйтэй сайн байна. Good job. Personal passive. Seven people is thought that Are taught олон тань are thought that байхгүй to 7 people are reported to had been to have been injured in the fire. Зүйтэй. Good job. Болж байна. За 4. Орнцдаг. It believed that the climate is changing. Зүйтэй. It is believed that. За зөв. Personal. Дараачих нь болохоор the climate changing. The climate is believed. The climate is believed. Climate is believed to change. To be changing. To be changing. Яг л ийм to be нэг юм чинь түүгийн араас шууд to be гэж орчих юм шүү дээ. Би болж байгаа. Багшаа энэ impersonal passive-ийн утга нь яг юу болж өөрчлөгдөж байгаа тэрийг бас ойлгох. Impersonal уу? Яг л энэ утга чинь л явж байгаа шүү дээ. Гол нь хүмүүс гэдгийг л байхгүй болгож байгаа. Ер нь яригддаг, итгэгддэг.
Хүмүүс итгэдэг цаг агаар өөрчлөгдөж байгаа гэдэгт олон хүмүүс итгэдэг. Тэгээ цаг агаар өөрчлөгдөж байгаа гэдэгт итгэдэг. That's it. Active болохоор passive болгож хуурж байгаа. Гэхдээ зүгээр юуны бичгийн хэлэнд юм уу те? Ер нь бол бичгийн. Тийм. Бичгийн хэл. Impersonal, personal, passive. Эдгээр хэвчлэн болохоор хэвлэл мэдээллийн хэрэгсэл болоо те. Одоо news, эсвэл forecast, өөрсөл гэх мэтээр гарч ирнэ гэсэн үг. Impersonal. Тэгэхээр ийм бас impersonal and personal идэхгүй хэв байдаг байна. Хэрвээ ингэж гарч ирвэл асуудалгүй идэхгүй юм байна л гэж ойлгочихно шүү дээ. Одоо энэ дөрөвдүгээр өгүүлбэрийнхээ утга чинь явж гинэ л гэж ойлгох нь шүү дээ. Passive дээр явж гинэ. За баярлалаа. Окей. Good job болж байна болж. Яг number 5 оюусраа. Okay. That he has been in prison. It is known that he has been in prison. He is known. He is known to have been in prison. To have been in prison. To has гэж орчихгүй те. Түүгийн араас шууд infinitive үйл өгдөг. Яг 6. Нэмо. They claim that this diamond is the largest in the world. Impersonal. It is claimed. It is claimed that. It is claimed that this diamond is the largest in the world. Personal passive. This diamond is claimed to be the largest in the world. They claim гэдэг нь болохоор шаардах, нэхэмжлэх, нэхихтэй, хүсэх, шаардах гэсэн олон утгатай. Claim. Тэгэхээр энэ diamond бол дэлхий дээр хамгийн томноо гэж хүмүүс одоо өчлөө гэж болж байна. Өчиг мэдүүлэг өгөхдөр хэлж болно. Нэхэмжлэхтэр мөн claim болно. За тэгэхээр хүмүүс ингэж өчлөө өгүүллээ гэсэн утгаар. За дараагийнх нь 7 энэ хөлгөн. People expect that Sue Peters will break the world record. The impersonal passive. It is expected that Sue Peters will break the world record. Yes. A personal passive. Sue Peters is expected to break the world record. Very good. Weekly Hayat to break the world record. That's correct. Okay, next exercise to read each sentence and make 2 new sentences in the personal and impersonal passive. За одоо болохоор өөртөө impersonal and personal passive үгсийг зохиох нь. Зохиох нь гэж өгөгдлөө уншиж байгаад хувирах нь. За орон цэцгээ 1. It known that she is good swimmer. It is known that. She's known. She's known to be a good swimmer. She is known to be a good swimmer.
to авч байгаа те. Personal дээр тэгэхээр энд is чинь нөгөө am is are гэдэг to be-гээ хэлж байгаа учраас to-гийн араас шууд be гэдгээр анхны хэлбэрээр авах. За болж байна. Okay, good. Next one, number 2. Yeah. They say that Francis is in hospital. It is said that Francis is in hospital. Yes, good. Personal. Francis is said to be in hospital. Oh, зүтлээ сайн байна. Very good. За намаа 3. It is taught л шүү. It is thought. Taught энэ үгсийг. It is taught that the children are in bed. Children. Зүтлээ. The children taught. Children is taught. Are taught. Олон томлохоор тийм. Are taught to be in bed. Yes, to be in bed. За зүтлээ. 4. Нэг хэлэн. За. It is believed that the robber has worked in the bank. Түүдэгээ яагаад орчих? It is believed that the robber has worked. Short хэвээрээ тий. Тий. За дараагийн personal нь. За personal нь the robber is believed to have worked in the bank. Yes, that's correct. Сайн байна. За 5. Онцлог. It is believed that nuclear power stations are dangerous. За дараач нь болохоор nuclear power stations Олон тоо шүү. are believed dangerous. Believed to be dangerous. To be dangerous. Are байгаа учраас энэ маань to be гэсэн үг тий. За зүтэй. Nuclear power stations сүмийн зүсийн тий. Хүчин хүчний юм үйлдвэр станцууд бол аюултай хэмээх хүмүүс итгэдэг. За 6. Number 6. Next. Yeah. His college started. He was on holiday. It is thought that he was on holiday. Personal. He is thought to be on holiday. Okay. Or maybe to have been, right? To have been. Өнгөрсөн цаг юм чинь. За энэ чинь өнгөрсөн цагаар хэлсэн байна те. His colleagues thought. Гэх юм бол бид нар өнгөрсөн цагийн passive usage. His colleagues гэхийн оронд бид нар яах нь? It was thought that he was on holiday. Дараагийн personal болохоор he was thought to have been on holiday. So number 7. Next one. It is known that cars pollute the environment. Pollute the environment. The cars are known to pollute the environment. Багшийн үеисаар байхгүй болохоор Тий, яг зүйтэй. Yes. Тий, Amy's are to be байхгүй бол бид нар шууд to гэл үйл үг авч. To be байгаад байгаа учраас бид нар to be гэж хэлж байгаа юм. Okay. За зүйтэй. Now you know, right? За 8. They suppose that the new product will come out soon.
it is supposed that the new product will come out soon. 자, personally, the new product is supposed to come out soon. Яг зүгтсэн байна. Correct. Number 9. It is found that the mission was impossible. It was found. It was found, right? Found. 자, дараачихын the mission was found to be impossible. To have been impossible. Энэ уг нь to be байна л да мөн л дөө. Гэхдээ энэ яг am is are биш. Өнгөрсөн цаг болчиход байна. Тэгэхээр бид нэр to have-тай хавсраад been гэдгийг авч. To have been. To have been impossible зүйтэй. За number 10 next. It is believed that she will win a gold medal. Yes. Personal. She is believed to win a gold medal. Yes, very good. To win short there. Exercise 3. Read each sentence, then make 2 new sentences in the personal passive. And impersonal and personal. Taking unslán. I'm sorry. Yeah. People say that she doesn't tell the truth. It is said that she doesn't tell the truth. She is said not to tell the truth. Okay, good. За зүйтэй 2. People think that we aren't busy today. It is thought that we aren't busy today. Personally, we are taught to not be busy. Not to be busy Not today. to be busy today. Зүйтэй. За 3. People say that I am looking for a job. It is say that I am looking for a job. Зүйтэй. 자, I am Sad. I am sad To be looking for a job. зүйтэй. За одоо continuous шүү. To be аваад looking. За болж байна шүү. Number 4. People say that she has a large family. It is said that she has a large family. She is said that She's said to. she's said to have a large family. Зүйтэй сайн байна. За 5. Тангацаа одоо нэг хэлж үзэх үү? Намын биш шүү дээ. Okay, I'm sorry. За намаа хэлээ тангацаа. People believe that Tom spends holidays abroad. It is believed that Tom spends holidays abroad. Зүйтэй. Tom is believed
Two spends holidays abroad. Зүйтэй сайн байна. Түүгийн араас spends гээг бах те. To spend. Зүйтэй сайн байна. Good. 6. Авцаа. It is said that they Eric short Eric didn't short хийгээрэй. didn't remember his wedding. За зүйтэй. За personal passive дээр болохоор Personal дээр Eric-ийг бид нар гаргаж ирээ да. Eric was said he is said to he is said Eric was said to not to have short. Personal дээр бид нар юусоо that авахгүй байгаа байхгүй. за Impersonal дээр that-ыг авч холбож байгаа. Eric is said Not to have remembered his wedding. Have-ийн араас үүлүгэ хургах болчихж байгаа байхгүй. За. Окей. За болж байна. За ингээ оролдоод байна шүү. За энэ ч бол жишээ гаргачихсан байна дөө тэ. People believed that several nurses were looking after patients. Жишээний энэ өгүүлбэрийг хараарай. За хүмүүс бол одоо хэсэг сувлагч нар өвчтөнгөө хасарч явсан гэдэгт итгэлтэй байсан гэсэн өгүүлбэр байна. За нэг several nurses-ийг гаргаж ирсэн гэхээр энэ өгүүлбэр чинь personal passive үүссэн байна те. Several nurses are believed to have been looking after patient буюу past continuous гэнчээ to have аваад been гээд үл үгтэй үл үг нь ing-тэйгээр ингэж хэлж байгаа. Past continuous-ыг to have been looking after. За хэрвээ энэ одоо impersonal байсан бол бид нар болгох юм бол people believed-ийн оронд it is believed, it was believed гэл хэлж. It is believed that гэл шууд өгүүлбэр нь бүтнээрээ хуургалгүй. За дахиад exercise 4 read each sentence then make 2 new sentences in the impersonal and personal passive again. За дахиад явна да. Дахиад эзэн биетэй болоод эзэн биегүй идэхгүй хэвийг үүсгээд байна. Цагаасаа хараарай. За сая хинээр за энэ бүлгүнд уншаарай. People think that new prime minister is a good speaker. It is thought that the new prime minister is a good speaker. The new prime minister is thought to the new prime minister to be a good speaker. Зүйтэй. Okay. Окей. Хоёр дахь өгүүлбэрээс хараарай. За 2. Болж байна. Одоо сурцтай хэлж штэ та нар. За өнөөдөр They suspended. Suspended. reported. Okay. No. Reported. Юу юм бэ штэ? Gunman хэлсэн байна тий. Аль нь ч ярьж The болно. suspended gunman is reported to be За цагаа yes to be in custody. in custody. It is reported that the suspended gunman is in custody. Зүйтэй in custody гэдэг нь цагдаа хоригдохыг хэлж байгаа. Хорионд байх. Suspended гэдэг нь одоо тэнсэн ял авсан гэж болж нэг шийтгүүлсэн уучин те уу барьсан хүн ч юм уу. Хорионд байна хэмээн мэдээлэгдэжээ гэсэн хэрэг явдал ах шиг байна. За 3.
People don't expect that the new party will win the election. It isn't expected that the new party will win the election. The new party isn't expected to win the election. Зүйтэй сайн байна. Асуудал алга маш сайн хэллээ. За do not expect гэсэн үгүйсгсэн хэлбэр дээр байсан боловч амжилттай it isn't expected and the new party isn't expected гэж болчих. Зүйтэй сайн байна. За number 4. It is said that the principal is at large. The principal is said to be at large. Oh, зүйтэй. To be байгаа юм чи is байгаа юм чи to be зүйтэй. За next. The detective knows that the robber has left the scene. It is known that the detective. It is known that the robber has left the city. Detective ит болж байгаа. Бус нь яг хэвээрээ impersonal дээр. Тэр өгүүлээд байгаа хэлээд байгаа мэдээд байгаа хүнийг л идэхгүй болгоод ит болгочихж байгаа хгүй. Бус нь яг хэвээрээ. За personal дээр. Тэгвэл the robber одоо robber гаргаж ирж байгаа тийм. The robber is known. За нэг бичиж хийдэгсэн. За жаа сайн хэлснийг нь хичээвэл. Known that the robber has left the city. За ингэж орж. За энэ чи юу өөрчлөгдсөн бэ гэхээр за ганцхан детектив оронд л бид нэр ит болгож байгаа тийм үү? Ит гिचээд knows мэдээд байна гэдэг үгийгээ бид нэр итгэхгүй хэв passive болгоо. It is known. Артлах нь яг хэвээрээ the robber has left the city. Одоо энэ өгүүлбэрийг хоёр дахь өгүүлбэр гэж байгаа хгүй юу? Нэг өсөнд туслах датын араас явж байгаа. Хоёр дахь эзэн чинь тэр хулгайч гэдэг үг шүү дээ. Robber. Хулгайч хотоос гарчихсан гэж мөрдөгч мэдчих байгаа. The robber одоо энэ үг авч is known-ийг тавина. The robber is known to be has left байгаа юм чинь бид нэр to-гийн араас has гэж орж ирэхгүй to have left the city. За одоо юу өөрчлөгдөв гэхээр it is known хоёр дахь өгүүлбэр нь personal дээр бид нар эзнийг гаргаж ирээ итгэхгүй болгож байгаа. Эзэн нь өөрөө нь хулгайч гэдэг үг байгаа. Тэрийгэ is known that авахгүй to авлаа. To-гийн араас infinitive энэ төгс цаг байгаа учраас төгс цагийн үг авч ийн гэсэн үг. To have үлгөө хувиргасан гэж to have left the city. За good try. За number 6. Next one. Дөрөвдүгээр өгүүлбэрийн утга нь юу юм болов? Principal дээр цагдаагийнхан principal is at large. Principal гэдгийг бид нэр нөгөө захирал гэдгээр нэг ойлгож болдог те. Захирал болоод эсвэл зарчим. Тэ эсвэл итгэмжлэгч. Итгэмжлэгч их асуудал болж байна. Асуудал нь томорж байна. Эсвэл энэ утгаар итгэмжлэл гэж болно. Эсвэл итгэмжлэл гэсэн хүмүүн бос юм дээр л ярьж at large гэдэг. За дараагийн нь уншаарай. People believe that giving encouragement is important at work too. That's too hard.
It is believed that giving encouragement is important at work too. Giving encouragement is believed to be important at work too. Зүйтэй. Сайн байна. Important. Port дээр үргэлт явж байгаа. Important at work too. За зүйтэй сайн байна. Is гэдэг нь to be учраас to be гэж авч. За encouragement мэдчихэж байгаа тийм. Ер нь уран зориг өгөхийг л хэлж байгаа. Уран зориг өгнө гэдэг нь ажил дээр маш чухлаа гэдэгт хүмүүс итгэлтэй байдаг гэсэн. За 7. It was told us that Charles drank too much at the party. За зүйтэй. Charles was told to өнгөрсөн цагийг яаж өөрчиллээ? To have drunk, тий. To have drunk too much. Good. За дараагийн. People know that drug addiction is dangerous. It is known that drug addiction is dangerous. Drug addiction is known to be dangerous. Зүйтэй сайн байна. За 2. They believe that the lunch will be delicious. The lunch is believed to delicious. To be delicious. Зүйтэй to be delicious шүү. За одоо тэгвэл impersonal болгоё. It is believed that the lunch will be delicious. Зүйтэй, very good. За 3. Number 3. Дээр явж байна. Уншчихлаа. Okay. Let me see. Okay. За намаа уншиж байна уу? За намаа 3 уншаарай. Type уншсан гэж. Окей. За 3. Багшаа би алгасчих. Ажилтаа. За. Нэг хэлгүнэ. The children are taught that the children are personal taught to be at school. Зүйтэй сайн байна. It is taught that the children are at school. Зүйтэй сайн байна. За болж байна. За 4. It is said that the robbery lasted half an hour. The robbery is said өнгөрсөн цаг байна шүү. To have lasted half an hour. Зүйтэй. Хулгай үргэлжилсэн гэж юм тий. Цаг гарсан үргэлжилсэн гэж хүмүүс ярьдаг. За дараагийн. People acknowledge that he is talented. People acknowledge that he is talented. He is acknowledged to be talented. Yes, good. It is acknowledged that he is talented. Зүйтэй acknowledge гэдэг нь хүлээн зөвшөөрөх гэсэн утгатай. Түүнийг авьяастай гэдгийг хүмүүс хүлээн зөвшөөрдөг. За зүйтэй сайн байна 6. The newspapers reported that he won the jackpot. He was reported
To have won the jackpot. Zute. It is reported that he won the jackpot. Zute, very good. 7. They think that your tea is too sweet. It is thought that your tea is too sweet. Zute. Your tea is thought to be too sweet. Yeah, zute. За, дараах нь. Next. Саяхан уншлаа. Энэ хөлгөн уншсан. За, унаа уншаарай. 8. заадлаа. 8 минут тийм. It is says the old bridge will collapse. Collapse. The old bridge is Said will collapse. to collapse. Үйлийг шууд хаяа шүү дээ. To collapse. Сүрнэ, нурнаа. За, ирээдүйд цаг байх юм бол personal дээр to collapse. Шууд. Yeah. Next, daily quiz. So now let's finish the sentences using personal and impersonal passive constructions. Fill in all the gaps. За, дахиад 2 хувилбараараа. За, энэ ч одоо 2 хувилбараараа гэжтэй. Энд чи юуг нөхцөн бэ дөө? Impersonal-ыг өгсөн байгаа. Одоо personal, тэ? Personal-ыг өгсөн байвал impersonal болгоо явж та. Yeah. It is said that this orchestra is the best in the world. This orchestra is said to be best in the world. Super, сайн байна. 2. The thieves are believed to have left the country. Super, good. 3. Oro. За, personal нэг өгсөн. Тийм, impersonal болъё. The fire is reported to have started by accident. It is reported that have started by accident. It is reported that the fire started by accident. Зүтэй, to have гэдэг чинь энэ өнгөрсөн цагийг л юм болгочтой тий. Окей. За ингэж одоо айгу логик бодох хэрэгтэй боллоо шүү. За 4. It is known to be making a lot of money. Are you sure? It is known that making a lot of money. He Make a lot of money шүү. Одоо энэ маань personal odds impersonal болох гэдэг. It is known that he is making a lot of money гэхийг л энд personal болгоцсон байна л та. Тэгэхээр буцаах гэдэг тий. It is known that нөгөө that-тэй өгүүлбэрээ гаргаж ирж байгаа. Impersonal. It is known that he is making a lot of money. He's making a lot of money. So 5. It is expected that they will arrive in the time for dinner. They are expected that. No, that there's no need.
They are expected to arrive in that time for dinner. Good. Number 6. She is said to know a lot about gardening. It is said that she to know. It is said that she know a lot about gardening. To know гэдэг чинь ямар цагийг to know авч байгаа лээ. Энгийн цаг байвал те. Тэгэхээр it is said that she knows. She knows. A lot about gardening. She knows a lot. Зүйтэй. Yes. За 7. She is said to know a lot. 7 7 хөлгөнэ. It is thought that he will be attending the meeting. He is thought to be attending the meeting. Good. 8. We are believed that we are able to win. That we are believed to. We are able to win a competition. Хаврагаараа are able to гэдэг чинь to be вэ. Тэгэхээр to be гэдгээр аав. We are believed to be able to win the competition. Okay? За энэ be able to гэдэг чинь энэ хэллэгч өөрөө нөгөө чаднаа л гэсэн хэллэгч байхгүй. Тэгэхээр бид нар тэмцээнд ялж чадна гэдэгт итгэлтэй байна. Итгэцгээдэг л гэсэн үг байна. Are able to. Тэгэхээр бид нар хавргахдаа we are believed to be able to win the competition. За number 9. The company is thought to be making a big profit. It is thought that the company is making a big profit. Yes. It is thought that the company is making a big profit. So, 10. It is reported that the government has reached a decision. The government is reported to have reached a decision. Decision. So, Decision. Шийдвэр гэсэн үгтэй. За 11. It is said that they were responsible for the damage. They are said to өнгөрсөн цаг байна. To have been responsible for the damage. Yes, to have been responsible. Энэ тэмдэг нэрлэлтэй хийгээрээ to have been word бид нар хурахтай to have been болгож байгаа. Responsible хариуцлагатай тий. За 12. She is expected to break the world record. It is expected that break the world record. She гэдгийг оруулж өгнө одоо 20 дугаар өгүүлбэр болгоод it is expected that she breaks the world record. Зүйтэй. За 13. He is known to have several foreign bank accounts. It is known that he has several foreign
bank accounts. Foreign шүжийг нь хаяад унширав. Foreign Foreign. гадаадын банкны нас байдаг гэсэн үг. It is known that he has зүйтэй сайн байна several foreign accounts. За зүйтэй сайн байна. За ингээ worksheet хэсэг гэрийн даалгаварт үлдлээ шүү. Worksheets хэсэг. За өнөөдрийн хичээлээр бид нэр personal and impersonal passive forms буюу үеийн эзэнтэй бусдаар үйлдвэрлэхийг мөн эзэн байхгүй, эзэн холбогдож байхгүй бусдаар үйлдвэрлэхийг хоёр хэлбэрүүд дээр ажиллаж дасгал дадлага ажил хийлээ. За материалыг өгсөн тавьсан байгаа. Тэгэхээр worksheet гэсэн саяны worksheet хүртэл бид нэлээд дасгал ажиллаж байна. За тэгэхээр саяны үлдсэн хэсэг маань та нарын гэрийн даалгавар болж байна. Сайн ойлгож авсан дээр маш сайн давтаатахаарай. Тэгэх юм бол дараагийн удаа алдахгүй гэсэн үг байна. Багшаа дараа 7 хоногт хичээл яаж авах вэ? Тэрийг Дараа 7 хоногт уу? Нэгтгэд орчоод тэгэл цагаан сараар амрна шүү дээ. Та нар юу гэж бодож байна? за